Дотоод зарлага цонхоор бараан материалын борлуулалт, данс байршил, хоорондын дотоод хөдөлгөөн, худалдан авалтын буцаалтаас бусад бүх төрлийн бараа материалын зарлагын бүртгэлийг хийнэ. Танай байгууллагын үйл ажиллагааны онцлог, үйлдвэрлэл үйлчилгээний бүртгэл хөдөлдөг эсэх, орц норм, технологийн картаар зарлага гаргах эсэх. Тооллогын дутагдал эсэх ямар төрлийн дотоод зарлага бүртгэж байгаа зэргээс шалтгаалж. Гараар шивэх борлуулалтанд үндэслэж стандарт орцоор татах, үйлдвэрлэлээс орлогод үндэслэж стандарт орцоор татах, барааны үлдэгдлээс татах, тооллогын дутагдлаас, Excel файлаас импортлох замаар бүртгэж болно. Дотоод зарлагын бүртгэл хийснээр бараан материалын дансаас хасалт хийгдэж, өртөг, зардал тооцоо зэрэг харьцсан данс руу дебет бичилт хийгдэнэ. Журнал холбоход тэг дүнгээр үүсэх бөгөөд бараан материалын өртөг бодуулсны дараа баримт болон журналд өртгийн дүнгээр бичилт автомат хийгдэнэ.